жоохон гайхаж байна л да. Энэ үндсэн хувьд Монгол улсад оршиж байгаа Монгол улсын иргэн гэд явж байгаа хүн Монгол улсын тусгаар тогтмол бүрийн эрхт байдлын төлөө л ялангуяа төрд ажил хийгээд явж байгаа бол бүгд явж байгаа. Эмчин байна уу? Одоо тэр төрд ажиллаж байгаа цахилгаан станцтаар ажиллаж байгаа хүн би бүгдийг нь ингэж ярьж байна. Гадаад юм бол бүр тэр чигээрээ. Тэгэхээр эн чинь яг функционал утгаараа энэ шүүхийн юу хийхийг ч одоо уянгийн халил шүлэг зохиол юм уу хаашээ. Шүүхтэй ингэж хандаж болохгүй шүү. Шүүх ойлгомжтой шүү. Үндсэн хуулийг хамгаалж яах гэдэг бол Монгол улсын суурь үнэт зүйлийг хамгаалж яах гэдгээр нь үнэн. Тэгвэл ингэж ярил бүх юм болчих واخгүй. Тэгэхээр бид нар үндсэн хуультай тэр үндсэн хуулиндаа бид нар хүртэл өөрсдөө тангараг өргөснөрөө энэ ажлыг өдөр болгоо хийгээе явж байгаа шүү. Тэгэхээр энд бол заавал одоо байлаа гэд буруутахгүй. А гэхдээ эн чинь яг байгаа онохгүй л нэг тийм том юм явж байна л да. За энэ нь